За сайн байцгаана уу? Кино задлан видео контентын 52 дахь дугаар ингээд эхэлж байна. За энэ удаагийн дугаартаа нэгэн хөвгөлтө орж байгаа үүнийг бол 1990 оны эхэн үед төрсэн. За бас 1980 оны сүүлээр төрсэн хүмүүс бол багада үзэж өссөн кино. За энэ бол No Pogodi буюу Чамагдэ гэсэн хөвгөлтийн киног энэ дугаартаа онцолж байна. А ер нь бол дээр дурдсан онуудад төрсэн одоо сошиаллоор янз бүрээр шоглол өгдөг те. Динзавр үеийнх ингээд энэ хүмүүс юм байна одоо хүүхд байхдаа үзчихсэн хамгийн том гоё салшгүй дурсамжуудын нэг бүлгэ. За ингээд No Pogodi үг кино маань 1936 онд байгуулагдсан тухайн үеийн нэршлэр нь хэлж байна. Одоо л Орос улбаноос болсон зүйл толбод улсын Swiss Multifilm гэдэг студид анх хийсэн. Энэ бол одоо төвийн өмчт хамгийн том бүгдлийн кино үйлдвэрлэгч студид. А Google-тэй мэн бол 1969 онд анхны ангиа цацсан. Тэгээд өнгөрөх жон буюу 2019 онд бол 50 жилийн байгаад тэмдэглэсэн юм урт удаан жилтэй бүтээл байх нэ. Уг энэ цуврал ангид Google-тэй кинон дээр юу гардаг вэ гэхээр чон туулаг байхаар хөөцөлж байгаа туу гардаг. Гэхдээ тухайн адил явдал нь бүтэлгүүдэг ч юм уу дандаа тийм хөвжөлтэй байдлаар харуулсан байдаг. Тийм учраас ч гэсэн энэ кинон дээр нэг тийм хоорондын харилцан яриа бол баг гардуу баг гардаг гэсэн. Интернет мөн үе database үе IMDb сайтаас үзүүлсэн тухайн үеийн зөвлөлт холбоод улсын хамгийн өндөр үнэлгээтэй 5 киноны нэгээр бол No Pogodi шалгарч ирсэн юм байна. Ягаад гэвэл энэ ч одоо заавал ямар ч улс орны хүн ойлгох боломжтой заавал хэл гээд байхгүй үйл хөдлөлөөр нь ойлгочдөг учраас No Pogodi бол дэлхийн тавцан нэлээд чанарлаг бас алдартай бүтээл болж ер нь хойд нэрлэгдэжсэн. За бас нөгөө утгаар нь бол Том Жиритэ төстэй гэхэд болно. За ингээд анх яагаад энэ кино хүү хийх болсон бэ гэхээр зөв толбод улсын тухайн үеийн удирдлагууд бол Swiss Multifilm-д бол ийм кино хийгээ даалгавар өгчээсэн. Яагаад вэ гэхээр Америкийн Disney кино компани хийж байгаа хүүхэлдэйн кинодод дөрөвтэй хариу зохилт өгөх маркаар шийдвэр болгож энэ хүүхэлдэйн кинодыг хийхээр төсөв мөнгөийг нь бол маш хурдаар баталж байсан байна. Яагаад вэ? Тухайн цаг үед Америк улсын зөв толгойд ус бол хүүтэн дайны үеэс хүүтэн дайнгийн тэгвэл ботор дайн бол хийгүү зүгээр тийм цөмийн бүбэг ч юм уу пуучин ч юм уу зэвсэглэлээр хөөтөлцөө хоёр орны тийм сүргөөцөлтөн байсан. Энэ үед бол иймэрхүү урлагаараа хүртэл ингэж нэг нэгсээ дутхгүй гэж энэхүү No Pogodi-г захиалж байжээ. Swiss Multifilm хөглтэй кино студиуд бол одоо нийтдээ 1500 хөглтэй кино хийсэн байдığım байна. Хөглтэй кино хийхээс өмнө тухайн үед дэлхийн 2 дугаар дайны дараа Герман ингээд Оросд ижлэгдсэн байсан. Тэгэхээр Оросд Германс ингээд хөглтэй кино авчирж ирсэн байл та. Тухайн хөглтэй кино дотор нь Америкийн зарим хөглтэй кино байсан. Тэр нь жишээлбэл Бэмбигийн хөглтэй кино. Тэгээ энэ хөглтэй киног үзэж хагаад найруулагч маань одоо янз бүрийн гоё санаа авалт их зүйлийг сурсан гэж хэлчихсэн. За No Pogodi-гийн найруулагч бол Вячеслав Котенечкин гэж ийм хүн байгаа. За тэгээ бас нэг сонирхолтой баримт бол уг найруулагчийн хүүхэд маань 1987 онд гэртээ Том Жиригийн Google-тэй киног авчирхаас өмнө бол уг найруулагч маань ийм кино Google-тэй байдаг гэж огт мэдээгүй бүр нэг чангийн үзээгүй байсан гэж байгаа. За ингээд үргэлжлүүлээд No Pogodi-гийн талаарх зарим мэдээллийг сонирхцгаая. За No Pogodi буюу Чамагда энэ хөг кино маань чоны бүтлгүүлэх тийм хөгжилтэй сонирхолтой байдлаар болгож хүүхдүүдийг кинон татхаас гадна цаагаараа муу санаа бий отно гэдэг үгийг илэрхийлж байх шиг санагддаг. За ер нь бол туулаа өөрийнхөө замаар мөрөөр явж байгаад өөрт нь аюул учрахад буюу одоо чон дүн рүү дайрна гэсэн үг шүү дээ. Хэрхэн сэргэлэнгээр мултарч байгаа байдлыг тийм түүний хөөрдөм зан аашаар нилэн гоё харуулдаг. За тэгээд эргээд чонд нь тийм муу санах буюу хор хөхрөл учруулахгүйгээр зөнд нь өрхтгэн 1987 онд нас барсны дараа л одоо хэсэг зур завсарласан юм байна. Киноны зохиолыг бол Swiss Multifilm Animation Studio бол бичсэн. Тухайн кино студиудээс найруулагчид бол скрипт буюу энэ киноны зохиолыг бол ихэнх нь хүлээж аваагүй ницаагаад байсан юм байна. За харин явж явж байгаад Вячеслав Котенечкин хэмээх найруулагч бол энэ зохиолуудыг хүлээж аваад ингээд No Pogodi юм хийгдэж ирсэн байна. Ерөөсөө киноны баг ихэнх бүх цохиолыг битсэн гэж яригдж байгаа Александр Курлянский гэж хүний таа хүндө товч дурдид таа хүн дүрснээс харж байгаа. Тэрээр 1938 он 7 сарын 1-нд Москва автономд мэдсэн 1961 он Москвагийн барилгын инженерийн дээд сургуулийг төгсөөд тэгээд 1964 оноос хойш мэрэгжлийн зохиолчор ажиллах болсон юм байна. За тэрээр бол хүүхдийн бүтээлд ажиллахаас гадна томчууд зориулсан бүтээл төрөгдөг. No Pogodi-гоор бол тэр нилээх танигдсан бас өөрт нь маш их нэр хүнд алдрыг авчирсан ийм бүтээл үүдэг. 1973 онд No Pogodi-гийн 7-р анги гарсны дараа уг зурвал маань улс төрийн шалтгааны улмаас төр зур завсарласан. Яасан гэхээр бол 1-7-р ангийг бичсэн зохиолч Felix Kandel бол гэр бүлээрээ Израиль руу цагаачлахыг хүссэн. Яагаад цагаачлах гэнэ гэвэл энэ одоо бодвол ойлгомжтой. Еврей гаралтай орсод бол төрлөх орон руу явахыг хүсчихсэн баг. Тэгээд зөвлөлтийн эрх баригч тухайн үед нь цагаачлах явахыг нь зөвшөөргүй эрх олгоогүй. Felix Kandel-гээр уг кино No Pogodi байна үржлэн хийгдсэн. За дээр дутсан Александр Курлянский бол ерөнхийдөө бүхэлд нь хамарч том зургаар харж зохиолыг харж бичижсэн юм байна.
Саяын Израиль явах гэж чадаагүй нөхөр бол зөвхөн 1-7 ангийн цохилыг бичсэн байх нэ. За ингээд найруулагч Вячеслав Котенечкин бол 1-16 ангийг найруулсан буюу бүр ихэнх хамаг ангиудыг найруулсан гэсэн. Зөвлөлт толгой ус маань Оросын холбооны ус болсон энэ цаг үед бол дээр би дурджсэн нэг Авда Том Жирийг авчирч үзүүлсэн гэгддэг. Вячеслав найруулагчийн хүү Алексей Котенечкин бол сүүлийн 2 ангийг тагж хийсэн юм байна. Нупогодгийн үндсэн эцэг үе гол найруулагч юу одоо Вячеслав Ахмайн 1927 оны 6 сарын 20-нд Москвад төрсэн. Тэгээд дэлхийн 2 дугаар дайны үед л их буучийн тусгай сургуульд сурж явж хаад Пензадах танк эсрэг үзэх их бууны сургуулийг 1945 онд төгссөн юм байна. За тэгээд түүний зурх хүсэл тэмүүл маш их сонирхолтой байсан учраас тэрээр явсаргаад Swiss Multifilm Studio-д ирээд 1947 онд Уг кино студийн хүүхэлдэй кино уран бүтээлчдийн аниматорын курсыг төгсөөд тус студид ажиллаж эхэлсэн. Ингээд найруулгачлуулж явсаар Нобогоди кинотойгоо замлаа холбсон байна. За одоо киноны хамгийн сонирхолтой нэг хэсэг бол киноны дуу оруулагч та. За найруулагч Вячеслав Котенечкин бол Чонны дүрд дуу оруулахаар Владимир Высоцкий гэж хүнийг бол ажилдаа авахыг хүссэн. Энэ хүнийг би дуу оруулмаар нэгжсэн цэгсэн чинь тухайн үеийн алтны хүмүүс бол ерөөсөө зөвшөөрлөгөө. Энд бол бас ус төрийн юм зөндөө явж байгаа юм л та. Оронд нь жүжигчин Антоли Папановыг сонгогцсон. Антоли Папанов бол 1922 оны 10 сарын 31-нд төрсэн ба 1946 онд Оросын театрын их сургуулийг төгсөөд уран бүтээлийн гараа хийсэн ийм дуу оруулагч жүжигч хүн байжээ. За тэрээр бол бас энэ дуу оруулахаас гадна комедийн хүн байсан. Чонны дуу хоолойг бол 1-16 ангиудад бол тасалдгүй оруулсан. Түүний ажилласан киноны дуу бичлэгүүд бол яг задгай байлаараа Оросын холбооны улсын архивт хадгалагдж үлдсэн юм байна. 1987 оны 8 сарын 5-нд одоо харамсалтайгаар зүрхний шигдээсээ улмаас тэнгэр тайлжээ. Түүнийг нас орсны дараа ингээ кино манд хэсэг завсарсан гэж би дээр дүрцэн. Тэгээд 17 болон 18 дахь ангид бол Антоли Папанов гуан өмнөх дуу хоолойн бичлэгийг ашиглаад тэндээс зарим авиг гаргаад ингээд эдит хийгээд хоолой оруулсан юм байна. Дээрх ангиудад маш хөөрхөн, хөөрдөм, жижигхэн, хайр татсан туулайн дүр дуу оруулдаг хүн бол Клара Романова гэж ийм ихч байна. Та бүхэн төрснөөс хасан. За тэрээр бол 1929 оны 10 сарын 8-нд Ленинград тод буюу одоогийнхоор Санкт Петербург хотод төрсөө. Ингээд Нупогодгоос гадна тэрээр бол өөрийнх нь урын санд бол нийтдээ 191 төрлийн бүтээлд бол амжилттай ажиллаж жүжиглэж дуу оруулсан байна. Ирхэн дуу оруулж байгаа дүрсийг харъя. Саяц! Саяц! Ты меня слышишь? Слышу. Ну, Саяц! За ингээд Нупогоди кино маань бас нэг асуудалтай тулгарсан. Энэ юу ихээр хүмүүс нэг хэсэг шүүмжилж эхэлсэн. За ингээд уг чонны дүр маань ингээд кинон дээр тамиг татж байна, арх ууж байна, машин техник хэрэгсэл эдис сүгдэж байна, буруугаар жолоодж байна. За орчин тойрныхоо барилгын юм шиг сүгдгээд гимтэж байна. Тийм нэг хүчрхийл агуурсан үйл явдлыг харуулад байна гэд хүмүүс нэлээх шүүмжилсэн. За ингэж явж байгаа яг үүнтэй давхцас 2012 он Оросын холбооны улс бол нэгэн тийм шинэ хууль батлсан. Энэ болохоор ингээд хүүхдийн эрүүл мэндэд муугар нөлөөлөх мэдээлэлс хамгаалагдах тухай хууль гэж батлсан. Энэ хуулийн дээр нь болохоор тухайн хүүхдэд зориулсан агуулга дээр нь тийм арх ууж байгаа ч юм уу, тамиг татж байгаа ч юм уу, тийм дүрс мөрстэй юм байвал огт гарахгүй, өдрийн цагаар үзүүлж болохгүй, 18-наас өрсөн хүмүүст бол 23 цагаас хойш үзүүлж болно гэсэн ийм хууль гарсан байдаг. За тэгээд энэ юутэй зөрчилдсөн бэ гэхээр тухайн зөвлөлт холбоод улсын гүйцэтгэлд бол одоо чинь Нупогод байл тамигтаа л явж байгаа арх ууж шилмэл лонхоор хүмүүс зохиол тий. Тэгсэн чинь бас гене материал кинон дээр нэгэл ганс мас зүгэл тамигтаад иймэрхүү дүрсө зөндөө гарч ирж, тэгээд энтээр зөрчилдөж эхэлсэн. За тэгээд энэ гоё гүйцэтгэл кинондыг хуучин цагийн гүйцэтгэлийг та нар ингээд хаах юм уу өнтергэл тий. Оросын куратор уу сэтгэл судлаач нь ингээд дүрийн дум руугаа ингээд захил мэтлчил зөндөө юм болж исэн шиг л. За тэгээд үүнийг бол нөгөө өнцгөөс нь тайлбарсан. Одоо эхний өнцөг миний хэлсэн гаргалгаа болохоор ингээд чон бол те ингээд янз бүрийн бүдүүлэг дүрс гарч яана гэсэн. Дараах гаргалгаа нь болохоор юм ингээд хоёр талтай байх хэвээр сайнтай муутай. Киноны сайнтлын дүр бол ингээд тамиг татаад арх ууж юм тийм бол ерөөсөө кино дээр ажиллахгүй. Муу дүр одоо энэ чонор жишээ авчих шүү дээ. Чон маань муу дүр учраас янз бүрийн бүдүүлэг үг хэлэх ч юм уу ийм юм гарахаар нөх хүүхд өөрөө юмыг ингээд энэ муу энэ сайн гэж ялгаж авах тийм анхан шатны мэдээлэл хэрэгтэй юм байна. Энэ дэр бол Нупогоди бол муугаар нөлөөлөхгүй, тэрийг үгүй хөхтөл эн чинь муудлын дүр юм ба штэ. Тэгэхээр муудлын дүр юм муу юм хийж гэдэг нь ингэж болохгүй байх гэсэн ойлголтыг ялгаж салгаж ингэж авахд дөхөмтэй гэдэг тийм гаргалгыг Оросын сэтгэл зүйчд гаргаж ирсэн юм байлээ. Чон туулаа хоёр бол ерөөсөнгө ингэж дэлгэцийн урлагийн гоё найзууд. Ерөнхийдөө киноны үйл явдал ингэж чон туулаагаа идэгэл ингэж хөөцөлдөд байгаа боловч энэ хоёр бол хоорондох дотн байдгаа гэж зарим сэтгэл зүйчд хэлчихсэн. Яаж юм тэгэхээр
хүнд тийм хэцүү зүйл тохиолдол киноны хоёр гол дүрмээр нэг нэгэнд дандаа тусалдаг. Одоо чинь зарим нэг анги дээр барилгын цувралын тухайн нэг анги дээр бол чон ингээд үхчлээ гэж бодоод туулаа ингээд чоныхоо бэлийг дэрлээ, тэн дээр нь үйлч ингэж гутардаг ч юм уу, тийм хүмүүс гарч ирсэн. Тэгэхээр энэ хоёр бол бүр тийм эсрэг төсөв дүр хөшөө. Энэ чинь цаагаараас өндөө уялдаа холбоотой юм байгаамаа гэдэг хэлж байсаа. За ингээд 1993 болон 94 онд бүтээгдсэн 17-18 дугаарын Swiss Multifilm болон Студ 13 буюу энэ одоо Украины кино төлөвс радио ажилчдын мэрэгжлийн ур чадрын дээд сургууль юм байна л да. Студ 13 гэж хэлдэг юм. Хамтран бүтээсэн. За тэгээд яагаад хамтарсан бэ гэхээр тухайн үед бол Нуу Погоди киноны 25 жилийн ой болж исэн юм байна. Тэгээд эдгээр ангиудад бол киног ивент итгэсэн AMT, Noiko компаниудын бүтээгдэхүүнийг нилээд оруулж өгсөн юм байна. Яагаад гэвэл энэ ч одоо ингээд зөв толгойд ус задраад өгсөн тийм арилжааны чөлөөт зах зээлтэй үед ирсэн учраас киног ивент итгэх компани хэрэгтэй. Тэгээд компанийнхаа бүтээгдэхүүнийг оруулсан байна. Анхны ангийг найруулж исэн найруулагчийн хүү гэж яригдж байгаа Алексей Котеничкин болохоор 17-18 дугаарын бол найруулгаас гадна үндсэн аниматор байсан. За тэгээд 2005 онд зүйл Космоская Прада гэдэг нэг сайтд өгсөн ярилцлагатай ярьжсэн. Тэгээд тухайн анги бүрт ингээд ивент итгэгчийн логос сурчлаг зайлчгүй оруулж өгөх хэрэгтэй байсан. Тэгвэл одоо ингээд нэг харамсалтай юм нэг бол үзэгчд бол маш их реклам агуулагдсан байна гэж тухайн шүүмжлэлтэй хэлжээсэн. Гэтэ өмнөх ангиуд бол тийм сайн гүйц чадаагүй, тийм сайн ч үнэлгээ авахгүй гэж ярьсан юм байна. Орчин үеийн Google-ийн кино үеийн технологи бол ажлыг маш их хөнгөвчлөдөг болсон. Өмнө нь 10 минутын кино хийхийн тулд одоо зөв толгойд улсын үед л 15,000 ширхэг зургийг хэрэгэлдэг байсан гэж байгаа. Тэгээд зург нэг бүрийг гараар цаасан дээр зураад түүнийг целлюлоид буюу одоо энэ хумцар гэсэн үгтэй тэнд буулгаад ар талд нь хүрээг нь зураад нэмэгтэй чүтээс бүрцэн бүгэл бүтэн том айрын баг өнгөөр нэг үршлэн бууддаг гэсэн. За харин одоо яаж байна гэхээр зургийг шууд сканерда л болоо. Яг энэ сканерда хэрхэн анимашн бүтж байгаа тухай бол кино задлангийн 8-9-р дугаар дээр Японы аниматор Миязаки найруулагчийн тухай ярьсан анги дээр бол нэлээд дурдсан би. Алексей Котнишкийн яриа руу ороод тэгээд тухайн үед бол маш хүнд ийм олон багаар хийдэг байсан чинь одоо орчин үед бол маш хурдан буюу хэдхэн минутын дотор ингээд сканерда зураад хийждэг, компьютер ашигладаг бас энэ нь болохоор бидний үзэж үзсэн хэдэн минутын хүүхдэд нь ямар их хүч хөдөлмөр, ямар олон хүний хичээл зүтгэл цаг хугацаа зарцуулагдж байсан бэ гэдгийг бол хөнгөвчлсэн тун сайхан босоо гэж ярьж байсан. 17-18 дугаарын бүтээгдсэн дараа найруулагч Алексей Котеничкин бол кино зохиоч Александр Курлянский киног үргэлжлүүлэн хийх санал тавиад за тэгээд уг кино маань дараагийн ангиуд бол 19-21 дугаар ангиуд хийгдсэн байна. Ингэснээр бидний хүүхэд насны дурсамж болсон зургийн өмнө маш их үйдгүүлсэн хүүхдийн кино маань шинэ ангиуд 11 жилийн дараа дахин хийгдсэн юм а. Яг тухайн үед бол одоо тэгээд 2005 онд буюу Пиаторчко гэж супермаркет сүлжээ бол одоо Нуу Погодигийн сүлд гарахын хоёр шинэ ангийг бас хангуулж хэрэгтэй болсноо олон нийтэд зарлж ирсэн байна. За тэгээд өмнөх ангийг хийсэн анхны найруулагчийн хүү бол Алексейд санал тавьсан. Тэгээд тэр бол 17-18 дугаар гэдэг бол сайн хийж чадаагүй бүтлгүүцсэн зөвлөлтийн үед гарч ирсэн тэр ангитай бол тэр хэмжээнд хүрч чадахгүй унаа гэд маш их санаа зовоод татгалзаж ирсэн гэсэн гэдэж яриа хэлцээр хийгцээр гад Алексей тэгээ саналыг хүлээж аваад маш тийм залуу аниматоруудаар багаа бүрдүүлээд 19-20-21 дугаар ангиуд руу ингэж хэмцүүлэн шамлан оржээ. Ер нь бол Автага болон бусад найруулагчтайгаа Studio Multifilm-д ингэж зөнгөж сургууль төгсөөд нилээд ажиллаж байсан учраас тэрээр бол баг зэргийн туршлагатай байсан. Тэгээд энэ сүүлийн ангийн төсөв бол 400 гаруй мянган ам доллар байсан юм байна. Мөн тэгээд дээр дурдсан анхны кино зохиолыг биччихсэн Александр Куранский, Феликс Кандел бол энэ ангиуд дээр бол хамтарч ажиллаад зохиол дээр нь гар бие оролцсон. Тэгээд 30 жилийн өмнө ажиллаж байсан хүмүүс дахин зохиол дээр ажилласан байна. Тэгэхээр ноён нүрэг нь сайхан хадгалсан гэхэд бас буруудах. За тэгээ киноны хөгжмийг хинээр зохиолох вэ гэсэн асуудал илэр 2005 оны сүүлээр гарч ирж байсан юм байна л да. Тэгээ хамгийн ихэнд нь бол найруулагч минь Машиния Время гэдэг ийм хамтлагийг бодж олсон юм. За анчууд энэ Машиния Время гэдэг хамтлаг маань саундтрекуу дуунуудыг нь дуулсан юм байна. Ер нь дашрамд бэлтгэд бол Нуу Погодигийн анхны анги гарсан жилд бол энэ хамтлаг бол бас яг анх байгуулагдж тухайн үед зөвлөлтөд гарч ирж байсан юм билэ. Ер нь бол 1974 оноос хойш киноны найруулагч Андрей бол энэ хамтлагийг мэддэг байсан гэж хэлээ. За тэгээд бас нэг асуудал гарсан. Киноны 19-р ангиас эхлэн одоо эн чин кино дуу хин дуу оруулах вэ гэдэг асуудал ундран босч ирсэн. Ягаад гэвэл туулаа болон чон дуу оруулж исэн өмнөх хүмүүс жүжигчт мэн бүгд бурхан болоод тэнгэрт явчихсан байдаг. А 17-18 дараа ингэдэл өмнөх ярианаас нь гэж эдитэлж хагаад нэг орлуулалт хийчихсэн байдаг. За одоо энэ ангидэр бол бас тэлэх боломжгүй. Тэгээ ингэж киноны найруулагч маань хайж явсаар аваад чонын дүр тэгээд жүжигчин элэглэгч Игор Кристинко гэж хүнийг олсон. За туулааныхын дүрд нь болохоор Ольга Зивара гэдэг хүмүүсийг дуу оруулагчаар сонгож ажилласан байна. Ингээд та бүхэн төрөө бол хуучин цагийн 2 дуу оруулагчийг дүрсэс харж ирсэн. Одоо л орчин цагийн 2 дуу оруулж байгаа хүнийг харж байна.
тулын дүрдө оруулсан ойлгой зэвэрэ гэдэг хүн бол бидний сайн мэдих Чебрушка хүүхдтэй кинонд бол Чебрушкагийн дүрд мөн дуу оруулж исэн. Бичлэгнээ сонсоход бол энгийн ярина зүгээр сайхан ярьчих. Яг дуу оруулж байгаа тул нэг хотод энийгэд нэг хөөрхөн болчдаг. За энэ бол үнэхээр энэ дуу оруулж хүний авиас юм болоо даа гэж харж исэн. Энэ хамгийн сүүлд хийгдсэн хоёрын гарсныхаа дараа бол олон нийтэд юу ч худалдаалагдаагүй зөвхөн томоохон кино театрын фестивалуудын үеэр л гардаг байсан. Хийж дууснасаа хойш 2 жилийн дараа үе 2007 оны 12 дугаар сард DVD болон комик ном болоод одоо уг киног бүтээх эрхийг авсан гэдэг. Тэр Петрашко ингээд супермаркетынхаа сүлжээгээр л зөвхөн зарагдаж эхэлсэн юм байна. 13 дугаар ангийн 1980 оны Москва зохиогоон байлгуулж ирсэн зуны олимпиад зориулан үйл явдалтайгаар гардаг таахын санжаал тийм спортын төрлүүдэл нэлээх гардаг. За тэгээд 1984 онд Нупо гэдэг нэртэй тийм LCD тоглоом гарч ирсэн. Цаашлаад 2002 болон 2010 онд Оросын видео тоглоомын компани Soft Club тус күүхэлтэнд суурилсан 5 төрлийн юм PC тоглоом гаргаж ирсэн бас. За 1980 онд бол одоо ингээд Нупо гэдэг юм нь улс орондоо яарал алдартай болсон. Тэгээд зүв толгойд бас зүүн гартаа гитарын хэлбэртэй ундааны бөглөө онгоологч үүсэн тийм чоныг ингээд сүнэрийг худалдаанд гаргаж ирсэн. За энэ бол бас маш ховор ганц нэг айлуудад харагдчихэдэг. За ингээд 2018 оны 7-р сард уг Нупогодгийн маань анх хийгдэж гисэн 50 жилийн ойг тохиолдуулад Bank of Russia-гаас дурсгалын зоос зах зээл нэвтрүүлсэн. 3 болон 25 рублийн зоосны нэг талд нь чон нэг талд нь туулаа хоёрын зург хөргийг одоо дүрсэлж гаргасан байна. Тэгэхээр энэ зоосон дээр хүртэл гарна гэдэг бол үндэсний хэмжээнд бол үнэхэрийн алдартай дурсамжтай күүхэлтэй гэдэг нь гарцаагүй. Ерөнхий киноны үүл утга санаа маань бол чон туулыг барихга яваад байдаг. Тэгээд дандаа бүтлгүүтдэг үр дүнд нь туулаа үргэлж ялж байдгаар гардаг. Гисэн хэдиж хамгийн гой цаатлын санаа нь энэ хоёр бол үргэлж бие биендээ тусалдаг. Одоо нэг усрал ах дүү нар хоорондоо бие биендээ гэртээ ингэж маргалдаа зодолтоод байдаг шүү дээ. Тэгсэн ч гэсэн эцсийн мөчт бол яач ч үсэн ах дүүгийн төлөө нэг нэгэндээ маш их тусалдаг. Яг энэ шигээр чон туулаа биедээ тусалдаг. За таагүй жишээ авч ярих юм бол чон ингэж ухаангүй хөвтөж байгаа туулаа бол ус цацсан сэргээдэг. Энэ бол 16 дугаар анги дээр гардаг. За мөн 10 дугаар анги дээр туулаа ингэж чоныг эмгэлд очиж эргэдэг. Мөн 11 дугаар анги дээр арслангаас чоныг авдаг ч юм уу. Иймэрхүү зүйлс нэлээд гардаг. Тэгэхээр энэ нь бол цаагаараа тийм өрөвч нандин сэтгэл нэг нэгэндээ туслах сэтгэл зүг бол хүүхдүүдэд тухайн үед суулгаж исэн буюу зөв үлгэр дөөрөллийг хүүхдүүд үзүүлж исэн гэж нэлээд хүмүүс ярьж илээ. Тийм учраас одоо хэдий том болс нэлээ настай болсон хүмүүс ч гэсэн энэ бол тэдгэрийн хүүхд насны дурсамжийг нь сэргээсэн маш гоё үйл явдлаа. Яагаад гэвэл хүлээж хүлээж ганцхан анги үзчихэд за тэгээд орц байрандаа цуглаад тухайн ангийг маш ихээр ярилцдаг байсан. За 1969 онд илгэснээр гарсан Нупогоди буюу Чамагтай хэмээх энэ киноны анги бүрийн төгсгөл чон хилдэгтэй. За туулаа чамагдаа заавал бариндаа гэвэл энэ одоо брэнд усуг. За тэгээд уг анимашн бол зөв толгойд улсын анимашн бүтээлүүдийн эрдэнс юм а гэж зөв өсөөр бичигддэг. Тэгээд ихэнх хүмүүсээс ингэж асуусан байгаа. Яагаад энэ Нупо гэдэг үгс дуртай юм бэ гэж асуухад хүмүүс ингэж хариулсан. За нэгдүгээр нь бол маш ойлгомжтой хөнгөн энгийн зураглалтай. Чон бол баг зэргийн тэнэгдүү туулаа аюух өхөрдөм татан хөөхөн ухраас ингэж дахин дахин үзээд байдаг ч юм уу хөвддөгөө гэж хариулсан байдаг. Тийм учраас одоо дугаар гэлхийн өмнө би таа хүнд хэжсэн тэдгээр онуудад төрсэн хүмүүс юм бол энэ бол баг насны сайхан дурсамжаа. Ингээд Нупогоди хүүхдийн киногоор хийсэн кино задлангийн 52 дахь дугаар энд хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаар хүртлэе. Түр баяртай.